Сайн байцгаана уу зэгштэй. Та бүхэндээ ярилцах цаг нэвтрүүлгээ хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн манай ярилцах цаг хүн сэдэв ажиг хөнгөө үйлдвэрийн сайд болорчлон оролцож байна. Танд энэ өдрийн мэнд үү? Өрчинч гэсэн өдрийн мэнд ээ. За баярлалаа. Тэгэхээр сүүлийн үед олон нийтийн анхаарал зүгэл махны экспорт маш ихээр татж байна. Тэгэхээр Монгол бас махны экспортыг нэмэгдүүлэхэд ямар ажлууд хийхээр төлөвлөж байна? За махны экспорт бол сүүлийн үед ялангуяа ковидын 2 жилд бол их муутсан. Ялангуяа энэ хавраас бас их тодруу мах гаргадаг байсан эмээлт юм ахны тэр нэг ярэ хөрөнс болоод мах гарха болсон тав хүн мэдж байгаа. Гэхдээ одоо энэ намраас бол мах гарах асуудал нэлээд ус орнуудад нэлээд өрнж байна. Энэ болонгийн орнууд бол буюу Катар, Кувейт руу бол одоо хонь ямааны мах авъя гэсэн асуудал хүчтэй яргэжээ тэнд хуучин үнсүүд аж хөнгөлөрийн сайд сэргэлэн панелчин сайдаар ажиллаж байгаа. Тэгэхээр нэлийн холболт хийж бид хоёр талын мал эмнэлгийн сертификат тохироогоо одоогийн байдлаар одоо хоорондоо тохирчгоод байна. Ер нь мах бол тийшээ 11 сараас бол гаргана гэсэн ийм ерөнхий төлөвлөгөөтэй байна. Түүнээс гадна Иран, Узбек, Казахстан зэрэг улсуудад бол бас мах тодорхой хэмжээгээр гарч байгаа. 9 сарын 30-ны өдөр 3000 грам мах гараад байна, тон мах. Ер нь хамгийн масс одоо мах экспорт гарах ус бол яа харахгүй одоо тээвэр логистикийн байдлаас болоод Оросын холбооны ус юм уу? Хятадчууд. Орос маань бол одоо ингээд тайм байдлын бол мас манай банкуд рублийн арил гүйлгээ хийчих боломжгүй болчоод бас валютын гүйлгээ бол Нью-Йорк клиринг хийж чадахгүй. Ингээд Оростой бол махыг гарахад одоо нэгэн хүндрэлтэй болчиход юм атлаа. Гэхдээ харин нэг сайн мэдээ бол өчигдөр хятадас бол одоо хятад суха элчин сайд бадрах ярьлаа. Бид нар удаа дараа гадаад явмаар дамжуулж мах экспорт талаар бичиг тоот хөөцөлдөө явуулж тэгээд мах авъя гээлээ. Одоо нөгөө дулааны аргаар боловсруулсан маха авъя. Бас амтаар нь бас авъя гэж хятад бол махны эргэцээд мэдээ тэр их байгааг тав хүн мэдж байгаа. Тэгэхээр бид нар энэ жилийн хувьд бол одоо ямар ч аргаар болов махыг бол одоо экспортод гаргах нь юу юмс чухал болоод байгаа л да. Тэгэхээр одоо хятад руу гаргахад одоо яг ямар асуудал тулгардаг вэ? Хятад руу гарах хятадууд бол бас энэ хаврын ярэ уусан эмэлтийн махны чанар аюул стандартын байдал дээр бас нэлээд болгоомжлсон. Энийг үг хэлэхэд бол тэгээд шинэ мах авна шүү. Шинэ ногоонд орсон энэ хаврын 5 сараас хойш шинэ мах авна гэсэн асуудлыг бол тавьж байгаа. А нөгөө талаас дорногод бол энэ тусгаарлагдсан аж ахуй хийгээд хоньыг нэг 10,000 хоньыг одоо тижээгээд нэг 45 хоног тижээгээд ингээ гарах ажил бол сайханс эхлээд байна. Гэхдээ ер нь амьдаар гарах бол бас энэ жилийн хөвдлөгс цааштай бол амьдаар их дан гаргаад байх л тийм гол экспортын арга бишээ. Энэ дээр бол яагаад энэ жилийн хөвд гэхээр нилээн баруун аймагуд манд их гантаа боллоо. Тэн мал хонь ихэд ердөө 50,000 болчихсон шээ. Тэгэхээр өвөл цаас орохт л ер нь одоо нилээн зууд болох ийм нилээн болцгоо байдал үүсэж байгаа болохоор ганц эрээнэр биш. Баруун аймагуудын боомтоор одоо мал мах гаргахыг бас асууд их тийм л тавиад байгаа. Бид нар бүхий л боломжоороо, бүхий л аргаараа, бүхий л боомтоор бол махыг бол экспортод гаргах нь чухлаа гэдгийг бас хэлий. За хүмүүс амьдараа гаргалаа гэж хүмжлэх байх. Гэхдээ бас амьдаар ингэж гаргаж байгаа энэ компаниуд бол 180-200 мянгаар нэг хоног авсан. Гэтэл өнөөдөр нэг хоног одоо хямдарчихад баруун аймагуд ялангуяа 100 хүрэхгүй мянган төгрөг болчиход байх шээ. Үн унчаад байна шээ. Тэгэхээр малчтайгаа бол хэтрхий бас хааж боож зөвхөн үйлдвэрийн аргаар гаргасан мах гарахын ч юм уу тийм байдлаар одоо мах малаа ордуулах тэр байдлын энэ жилийн хувьд хааж болохгүй гэдэг хэсэг. Тэгэхээр малыг бол өмнө нь бол хөлөөр нь гарахгүй гэдэг ийм асуудал л яригдаадсэн. Тэг яагаад заавал хөлөөр нь гарахаар болвоо? Иргэдийн шүмжлэлтэй болоод нилээдгүй тулгарч байгаа гэж байна. За хөлөөр нь мал гарах асуудал бол 4 жилийн өмнө одоо
тухайн үеийн хүнсүүдэд шиг сайдын тушаалаар гэж гарахаар ус юм аа. Тий. Тэгэхээр хөлөөрнө гараад олон компани байхгүй. Олон мянган мал гаргаж чадахгүй. Тэр мал мах эсвэл орлож байгаагийн нэг ихэн бахан хэсэг нь. Тэгээд орны хөв дээр нэг тусгаарлагч шиг аж ахуй байгуулсан. Ингээд тэрийг л 14 мянган хонь 10-10 мянган хонь л байгаа. Энийг л гаргана. Тэгэхээр би түрүүнд хэлдэж шít. Одоо иргэд чүмжлээ гээд малчад одоо хохироод тэр махан мал махан үнгүүдэд байж болохгүй шít. Хадлан ах өсөх болцсон барва юмгууд. Цас орлол зууд болох юм болчихгүй байдал хүрч байна. Тэгэхээр бид нэр тэр баруун аймагуудаас ялангуяа завхан ус ховд гэд бүхэл аймагуудаас махаараа ямар энэ мал авлаа ямар ч байдлаар гаргая гэсэн хүс саналуд ирсэн гэдгийг хэлье. Ганц ирээний бомт биш баруун аймагаар ч гэсэн бас тодорхой хэмжээнд гарах л хэрэгтэй гэсэн. Ганц хонь байна уу? Тэгээ дээрэс нь заавал ир малыг гаргана гэж үл яригдаад байгаа шүү. Үгүй энэ үржлийн бос мал тий хонь л гарч бог мал. Тэгээс хөр ад тун амьдар гарах асуудал яригдааг байг гэдгийг. Тэгэхээр бусад орнууд руу одоо махыг экспортлоход манай малын чанарын шаардлага одоо хангадаггүй гэдэг ч юм уу шүлхий өвчнтэй эсвэл одоо ямар нэгэн байдлаар малын өвчнтэй байдаг учраас одоо бусад орнууд бас чанаргүй гэдэг ингээд экс одоо импортоор авахч юм татгалздаг гэдэг юм яриад байдаг л да. Тэгэхээр ер нь одоо Монгол малыг ирүүлжүүлэхэд ирүүл бүс болгоход одоо яг юу хийж ажиллаж байна? Ер нь ерөнхийдөө бол манай мал бол одоо бас байгалийн олон төрлийн 100-200 төрлийн үс иддэг. Бидний юугаар бол Монгол мал эрүүл тийм ээ бидний ойлголтоор. Гэхдээ олон улсын тэр шаардлага юугаар бол манай малч нас эрүүл биш болчихж байгаа. Тэд гадных юм бол одоо стекч идсэн 50%-тай 70%-тай шүүрхий иддэг байхгүй юу. Тэгэхээр тэр шаардлагыг бид нар хангаж чадахгүй шүү дээ. Манай өвөгч хэлдэг үздээ мал махыг сайн болгож ялангуяа үхрийн махыг сайн болгох шүү. Янд шимэгчэд үхэрлэхэд 50 гаруй төрлийн шимэгч байдаг гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр тэрий чинь одоо за бас тэр барууны гадны шаардлагыг хангахгүй л шүү дээ. Тэгэхээр бид нар юу гэхээр ер нь 1000 удаа бол маха экспортлно гэж ирсэн. Тэгээд яг олон улсын шиг дагуу эрүүл бүсүүд байгуулж мал эмгийн 20 цаэр үхэ эрүүл бүсүүд байгуулж ээж яг эрүүлсэн цэвэр одоо малын махыг олон улсын шиг дагуул гарах хэрэгтэй. Тэрий хүнсүүдээ ч хөнгөлөр яам хийх болно. Эн дээр бол бас Монгол орныхаа хэд хэдэн газар бас төлөвлөд байна. Бүхэлд нь бол эрүүл болгоод бол одоо боломжгүй зүйл гэж байгаа юм. Тэр чинь ганц манахаа шалтгаалахгүй хөрш зэрэгэлдээ усуудаас ингээд өвчний голомтнаас дамждаг яндрын тээвэрлэлтийн байдлаар баруун 7 аймгийн эрүүл болгоно гэж 5-6 жил болж байгаа л тэр эрүүл бол шатаагүй шүүд. Тэгэхээр баруун 3 аймгийг ховд ус одоо бая үлгийг эрүүл бүсээр хязгаарлах ийм ажил бас одоо төлөвлөж ажиллаж байна. А мөн хөвсгөл нуурын зүүн талын хөвслийн 6 сум одоо булганы тишг сум ингээд 7 сумыг нутаг бас эрүүл болгохоо төлөвлөж байна. Нэг талаас бол эгийн голоор ингээд хаашгсан. Цаашаа бол ханх болон тишгийн бомбттай зүүн талдаа бол халах гол сумыг эрүүл болгохоор тэнд бол бүр үхрийн 100 мянган үхрийн тийм тусгаарлагдсан компактны аж ахуй байгуулахар юм төлөвлөж байна. Бид энэ болгоныг хийх ёстой. Гадаад улс орнууд хийж яхад бид яагаад хийхгүй зориглохгүй байдгийг. Тэг шийж яаж бид нар гадагшаа одоо ганц хоёр хөршөхгүй одоо бүхэл улс орнд одоо үнэтэй маха болох ийм үүд талах нэгтгэх юм аа. Гэхдээ энд бол төрөөс бүгдийг хийхгүй ээ. Төр бол ерөнхий кадастрын зургийг гаргаад тэр хашаажуулах хуучмал хашаажуулдаг байсан юм. Энэ эрүүл бүсийг байгуулахад одоо бол байгалийн тогтцыг ашиглан 2 хон утас үхээ тийм 12 вольт үхээ одоо хамгаалтын бүс татна. Энэ бол бас зардал багтай. Тэгээ гол замууд дээр мал эмнэлгийн хяналтын пост ажиллуулна. Тэр эрүүл бүс рүү эрүүл болох гэж байгаа бүс рүү дураараа мал бах туугаад оруулах ч юм уу чад оруулах юм бол 20-тай. Энийг бас хуулиндаач бид нар бас нэлээд чангалж одоо мал амьтны эрүүл мэндийн хуулиндаа бас одоо нэмэлт оруулнаа. Тэгж эрүүл бүс болснороо бид нөгөө түрүүний хэлдэг одоо шүүрхий махыг шүүрхийг хэрэглэх махыг одоо гадагшаа одоо өндөр
үн хөргө зарах юм боломж бүрдэнэ. Бүхэл улс орнууд ингэж борлуулдаг. Бид энийг бол хийхгүй байсараад өнөөдөр гэсэн одоо зоригч хийх ёстой. Үүний төлөө хүн судаа ажиха ям бод гол бас нэг бодлогоодийнх нь нэг болон ажиллаж байгаа гэдэг хэлий. Молын чанар шаардлаганы талаар ярьсан дээр одоо молын вакцинжуулт гэдэг асуудал яригддаг л да. Тэгэхээр одоо энэ вакцинжуултыг одоо илүү сайжруулах одоо илүү сайн болгох тий одоо янз бүрийн л одоо малын өвчин гарч ирж байгаа л өхрийн ярс тавруутах гэдэг ч юм уу энэ болгонд ингээл вакцины асуудал үүсчээ гэдэг. Тэгээ энэ юу вакциныг нэмэгдүүлэх сайжруулахад ямар бодлого баримталж ажиллана гэж төлөвлөж байгаа вэ? Одоо шүлхий өвчин гэхэд л 20 аймгийн 200 гаруй суманд одоо энэ жил үнгээ нэгэн урчлан гарлаа шүү дээ. Тэгээ урд өмнө ингэж аймагуудаар их тархаж байгаагүй. Энэ бол юутай холбоотой гэвэл бас отор нүүдлийг бас аймагаас аймаг дамжиж зүүнтээс баруун та төвөөс зүүн тийшээ гэж ингэж хийсэн. Энтэй бас холбоотой гэж үзчихээ. Ер нь тэгээ отор нүүдлийг бүс бүсд нь хийхгүй бол зүгээр хэд дураараа гэж ер нь хамаагүй хол нүүж ингэж яхах нь бол өвчин гарах бас үнс болж юм үзэж юм. Тэр хол туугдсан мал ядрын суйд нь тэгэхээр өвчин нэрвэгдэн мөн одоо энэ хол газар байсан жишээ нь Төв аймгийн малын одоо орчин тэр Зүү аймагт очиж тохирохгүй байх жийтэй. Тэгэхээр зөвхөн бүсүс дотроо ортнуудыг хойм агуулчих нь юу нас чухал да. Бас тавруутах өвчин гэж гарч ирлээ. Энэ бол тавруутах өвчин бол Монгол дотроос гараагүй. Юу гадны хилийн цанаас орж ирсэн өвчин. Идээд үргэлжлэл өхи тийм өвчин анх удаа Монголд одоо нэг өвчин гарлаа шүү дээ. Ялангуяа Зүү аймагуудаар Дорнод Сүхбаатарын ганц нэг сум ингэж гарлаа. Тэгэхээр энэний эсрэг бол мэдээж вакцин хэрэгтэй. Ялангуяа шүлхийн вакциныг бол одоо бас ирэх жилээс Орсын холбооны улстай хамтарч 50-50% шүлхийн өдгөрөөсөн вакциныг одоо шингэрүүлж одоо яг юм вакцины үйлдвэр биокомбинат дээр бол хийхээр ингэ төлөвлөж байгаа. Дотоод бас шүлхийн вакцин хийдэг юм шугам ашиглалтанд орно гэдэг хэсэлтэй. Тэгэхээр энэ дотоод үйлдвэр байгуулна гэж яригдчихжээ шүү дээ тий. Тэгэхээр энэ одоо ажлын маань явцсан ямар байна? Дөнгөж эхэлж ийн үе хідэн онд одоо ашиглалтанд орно гэж төлөвлөж байгаа. За энэ олон улсад яг шүлхийн вакцин гэдэг бүр өсгөрөөс нах ахуулаад ингээд вакцин хийх үйлдвэр бол маш өөрө тийм урсгал зардал бод амьдрал дээр их байдаг юм. Одоо ерөнхий урсгал зардал өндөр. Тэр бол жижиг уурын оронд гадагшаа вакцин хийгээд экспортлохгүй олон улс орнд экспортлохгүй оронд бол ер нь ашиггүй. Ганцхан өөрийнхөө малд бол тэр том үйлдвэрийг барих нь ямар ч шаардлагагүй. Вакцины үйлдвэр хэд жижиг бас байдаг юм байна. Бас том байдаг. Бид нэр франц явчихд 350 сая еврогоор вакцины үйлдвэр барьж явах шигтэй. Тэр Европтаас тэргүүлэх үйлдвэр. Тэгэхдээ манайх бол юу 57 сая еврогоор Унгарын тусламжтайгаа зээлээр ингэж вакцины үйлдвэр барих зүйлдээ Унгарын тэр компани одоо бид нар барьж чадахгүй нэ гэдгийг бүтэн төвшөөр үнэхээр угаасаа тийм бага хэмжээний вакцины үйлдвэр гэж байдгүй юм байна. Экспортоор томоохон хүчин чадалтай үйлдвэрүүд нь одоо захсайлдагс оршин тогтносон бос өөртөө өөрийнх орны хангад гадагш экспортлдог. Тэгэхээр бид нар бол өтгөрүүлсэн вакцины тэр тунгийн авчираад энд савлаад ингэж гарах нь хамгийн зөв. Энд бол хуучин одоо маш их хэмжээгээр уур хэмжээтэй вакцины оруулдаг юм бол зөвхөр 200 грамыг 200 кг-ыг л авчирна. Нэг хэдэн болооныг л авчирна 200 кг. Тэр манай бүх малт одоо хангалттай. Тэрийг одоо жижиглэн савж шингэлж одоо тусгай шохом технологи байдаг. Энийг дагуу Орсын холбооны устдаар тэр шитковын биокомбинаттай хийхээр ингэж ажил төлөвлөөд ажиллаж байна. Манай талаас бол одоо байр савных нь асуудлыг хариуцгаарулсан. Орсууд бол тэр техник технологи оруулахаар ингэ бол ингэснээр бол одоо авж байгаа үнээс 20-30% хямдарсан вакцин одоо үйлдвэрлэнэ гэсэн ийм ерхий чиглэлтэй байгаа. Монгол улс жилд хичнээн төгрөгнийг одоо вакцин худалдаж авах зарцуулдаг бай. За яг төгрөгийн хувьд бол бас нарийн жилд гэж хэлж тэр тухайн жилийнхээ хэдэн үр тарих байдлаас болж хэлбэлцлээ. Ер нь тэгтээ нийт малын нэг
нэг 30% нь нэг вакцин хэрглэж байгаа. 30% нь. Одоо 70 сая мянган 20 сая гэсэн үг л дээ. Тэрнээс ихээр бол бүгд нь хэрэглэх ер нь боломжгүй. Угаа боломжгүй зардал нь өөрөө маш өндөр гарна. Тэ. Энэ одоо бас байнга ингээд төр зөр буруугаа чихээд ахын ч юу байх вэ? Энэ мал өвдөж байгаа нь бас нэг талаараа малчтын өөрсдийнх нь хариуцлагатай бас холбоотой байна уу гэж хараад энэ аймаг нутаг дээр өшөлхийн өвчин гарсан шүү гэж зарлаа тахтан бас тэр аймаг руу утраар нүүдлийгээ төчдөг ч юм уу. Нүр нь ямар асуудлаас болоод энэ малын өвчин жил болгон л ингээд буурахгүй л ингээд дэгдээд ингээд. Энэ малын өвчин бас ингээд яг ажиглаж байхад зайхан малчтын буруу гэхээс байгаль сахуртын холбоотой юм аа. Үшилж харддаг. Тодорхой хэдэн жилийн дараа ингээд нэгсдэг, тэгээд байхгүй бол буурдаг ийм хандлага байдгаа гэдэг яг ингээд мал аж ахуйн мэрэгчлэнгүүд эрдэнэ хэлж байгаа байхгүй юу. Тэгэхээр малын өвчин бол ганц одоо манахаас биш хөрс иргэлд аймагаас шалтгаалаад байна шүү дээ. Усаас. Тэгэл тавруудах гэж шинэ өвчин манад орж ирээд халтж явах чинь шийдтэй. Тэр урд өмнө манад бүртгэж байгаа өвчин шүү дээ. Тэгэхээр яг хэдийгээр мал хувийн одоо өмчгсөн үндсэн хуулинда төрийн хамгаалтанд байна гэж заасан болохоор улс яа харахгүй энэ вакцин эм тариагаар одоо хангаж үйлчилж байгаа юм л да. Күвейт улс руу түрүү мах экспортлон гэдээ та түрүү ярьсан шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ яг ямар төрлийн махыг ямар аргаар боловсруулсан махыг экспортлохоор яригдчих. А тэр болонгийн орныхын бол орнууд бол зөвхөн бог малыг халаал стандартаар тэг өөрсдийнхөө нөгөө хэргэлдэг халаал стандартаар гэсэн шаардлага тавьж байгаа. Ер нь 11 сараас бол тийшээ гарчих нь байна. Гарчих нь гэсэн тийм өдөр бодолтой байна. Тэг хятууч гэсэн одоо ингээд мах ахуй илэрхийлээ. Ингээр бол бас манай мах экспортын 11 сард бол эрс өснө гэсэн юм өдөр бодолтой төлгөөтэй ажиллаж байна. Өвөл хаяанд ирчлээ. Тэг энэ жил сая л ус цаг орчны шинжилгээний газараас гаргасан одоо мэдээллээр бол 25% нь зудын өндөр эрсдэлтэй, 35% нь бол одоо дунд зэргийн эрсдэлтэй гэсэн юм гарсан байна л да. Тэгэхээр прогноз гарсан байгаа юм. Тэгэхээр энэ жил өрөө өвөлд хэрэх бэлдсэн бэ? Хичнээн тоон өвс тийжэлли бэлтгэдэд энэ өвөлд өрөө Монгол бас бэлэн байгаа юу? За өвөл бэлтэх нь бол Монгол ус гэж бүр өргөн хүрээнд ирэхээс илүү аймаг тэр малчин өөрөө бэлтэх ёстой. Ялангуяа энэ гамшигын тухай хуулиар орон нутаг болцшгүй одоо зуд болохыг тэрийг одоо сэргийж орон нутгийн нөөцөнд бүрдүүлэх ийм үүрэгтэй хуулиараа энийг манай аймагуудс бүрдүүлж байгаа гэдгийг хэлье. Мөн малчд өөрсдөө өвөл бэлтэх ёстой шүүд. Залхуу малчин, муу малчин болвол өвөлдөө бэлдүүл гэдэг намарчин зунчин найр хасаад явдаг гэдэг. Тэгэхээр зах зээл гэдэг чинь өөрө хатуу хуультай бас зуд оллоо гэд бахираад өвс тийжэл гэж төр засаг гэж бахирах нь бол одоо хуучирсан арга гэж хэлдэг. Хоёрдугаарт нь зуд оллоо гэд Сүхбаатарын талбай дээрс цуваагаар одоо холын аймагуд руу өвс тийжэл хүргэнэ гэдэг бол өөрөө тэр өвс нь яг үнэн дээр бензин тосноос үнэтэй алтай тэнцэх хэмжээний үнэтэй болж байгаа. Тэр бол хуучирсан арга. Тэгэхээр бол малчид орон нутгаас эхэлж өвжилтийн бэлтгэлд одоо сайн хангах хэрэгтэй гэдэг бас аймагуд тодорхой хэмжээний нөөцөө бэлдэж, аюулгүй нөөцөө бэлдсэн гэсэн мэдээллийг бол манай хүсвэтэй хөнгөлөр яамд өгсөн. Манай яамны зүгээс бол аль аймаг сумас өвс багтай өвжилт одоо хүндэж болчихгүй газруудыг отор нүүдлийн хийхийг бол хойролтыг отрын бүс өдрөөр хойрлж байгаа. Яг бүс бүсд нь отрын 8 бүс өдгийг тэрэнд хүнсэтэж байгаа юм бол хойрлж график чиглэлийг гаргасан байгаа. Мөн одоо бид нэр аль аль аймгийн ямар компаниас одоо ногоон тийжэл авч болох өвс авч болох уу одоо тосны ургамлын шахтас авч болох уу гэдгийг бол бас хүнсэт аж ахуй хөдөөж гадраад амжуулж аймгууд хөгжүүлсэн байгаа. Тэгэхээр одоо сая бол ургац сураалтын дүүмидээ гарсан байна. Хүнсний дага гэхэд 102.6% нэлээ өндөр хувьтай байна. За 86.1 улаан буудаа гээд нэлээ их ургац сураалтсан багш. Ургац сураалтын явц одоо ер нь ямар ах шүүгэн цааш та өнөө маргаашгүй одоо хүүтрээ засан шуруу шуурна гээд уцааг уур орчин шинжилгээний газараас анхааруулад байна шүү дээ. Энэ жил ер нь төлөвлөгөөндөө хүрч биелүүлж чадах уу? Тий. Өөрөө сайн мэдээлэлтэй энэ хүнсний нөгөө нийт хэрэгсэн 70% хангах гэсэн тэр 70% хангах 102% төлгөө бийсэн. Хоёрхан жилийн өмнө 40 хэдэн хувь байсан шүү дээ. 45% гэсэн. Бас энэ нэг
ковидын нөхцөл байдлаас болоод ногоо гаднаас орж ирэх нь болсон, ногооны импортын татврыг бас өндөрсгсөн байгаа. Мөн ногоочтой үрийн 80% өнгөдөж үзүүлсэн. Хүнсийн ногоо тариалах ногоочтой үрэн дээр нь мөн хураан авах ногоонд нь 100 сая төгрөгөөр одоо шийдвэрийг энэ хавар гаргасан. Энэ бол ногоочийн ногоо тарих урам зориг бол сэргээсэн. Мөн өнгөлтөө зээл нэг 30 тэрбум төгрөгийн өнгөтэй ногоочтой болгосон. Энэ бүх байдал бол одоо энэ 70% ногоохоор дотоод ярьж санах одоо нөхцөлийг бүрдүүлсэн гэж хэлж болно. Цаашдаа бол бид нар 2 жилийн дотор 100% ангаж гэсэн төлөвөөтэй байгаа. Түмсэн дээр ч гэсэн 100% энэ жил урагт сангаж байна. Мөн үр трендер яг 440 сая тонн улаан бодаа авахаас энэ жил 400 сая тонн улаан бодаа үндсэндээ авчих тийм прогнозтай урагцсан баланс юм баг эцэгж одоо нэг 90% байна. Тэгэхээр энэ 400 сая тонн улаан бодаа гэдэг чинь энэ гурилын хэрэгсэл улаан бодааг үндсэндээ Монгол бас авчна гэсэн үг. Улаан бодаа хувьд 440 сая тонн улаан бодаа авах балансаас тавиаснаас 1 центнерс одоо доошилж 400 сая тонн улаан бодаа авах нь энэ бол нийт Монгол улсын хэрэгцээний гурилын өдрийнх хэрэгцээ хамжийний одоо улаан бодаа гэсэн үг. Гэхдээ бас нэг зарим улаан бодааны хувьд бас чанарын асуудал бас гарч байгаа. Ерөнхийдөө бол одоо энэ жил бол борч өсөн шарч өсөн одоо өөрийнхөө улаан бодаагаар исэн гурилыг идэх нь бол юунаас чухал байна. Ялангуяа би түрүүнд хэлсэн шүү дээ. Орсын холбооны устдаа төлөврийн тооцоо ихэд бас их төвөгтэй болчлоо. Өрөвлөр хийдэг банкуд байхгүй болчлоо гэдэг хэлсэн. Тэгэхээр ямар ч ийм хүнд өсөлттэй үед дотооддоо ингээ улаан бодаагаа үнсэндээ 100% аваад, төмсөө 100% аваад, хүнсний ногоо 70% авнаа гэдэг чинь манай газар тариалангийн бас нөр их хөдөлмөр хөс хүчний одоо ач тус юм аа гэдэг хэлмээр байна. Газар тариалангтай баярлалаа. За энэ жил бол одоо ингээд хүнсний ногооны одоо хэрэгцээг хангачлаа гэж ярихаар зөөрний асуудал үүсдэг. Жилийн жил ингээд яригдчихэд. Монгол улс ер нь одоо энэ хүнсний ногоочтой дэмжээ зөөрийг нэмэгдүүлэхэд одоо анхаарах боломж байдаг юм уу? Ер нь яасан дээр байдаг юм бэ? Зөөрний асуудал бол маш чухлаа сайлиа бэлтгэхэр саваа байлд гэдэг тийм ээ. Бид бол улсын төвчтөр нэлен олон аймагт зөөрний асуудыг тавьсан байсан. Харин улсын төвчтөр шинэ юм хийхгүй гэсэн байдлаар барьж явуулахад оролцохгүй гэсэн мэтээр хасагдсан. Гэхдээ зарим олон улсын зээл санхүүжилтийг бол одоо энэ зөөр агуулгах зураар одоо хийх өөрчлөх ийм байдлаар бас зөөрүүдийг бол аймагт барина. Төрөөний тэр Унгарын биокомбинат гэж барина гэж ярьсан юу вакцины үйлдвэр барина гэсэн тэр бол төслийг болоод оронд нь бол зөөр агуулга барихаар одоо саналаа өгчгээд байгаа. Унгарын талаас шигсэн зөвшөөрсөн. Мөн одоо 138 тэрбум төгрөгийг 23 онс зээлийн хөнгөлт өнгөлтийн зөрөөнд өгөхөр байгаа. Жишээлбэл 15-6% хүүтэй авах бол одоо бүсний үйлдвэр бизнес эрхлэгчдүүдэд ашиг хам маань 10% өнгөлөгдөөд 5-6% хүүтэй авах чийтэй. Тэгэхээр энэ өнгөлтөө зээлийн хүрээнд бас зөөрүүдийг одоо компани ажих хүн гэж үүдэ барих байдлын бас дэмжиж одоо тусланаа гэдэг бас чиглэлтэй байгаа. Тэгэхээр цөрөө бол хил хаагдсан үед л нарийн ногооны хамсдал бид нарт орсон. Гэхдээ энийг шийдэх арга нь өвлийн үлэмж гэдэг юм байгуулахад болдго юм байна гэдэг мэдээллийг ногоочд маа тариаланчд маа надад өгсөн. Тэгэхээр энэ өвлийн үлэмж нь гэхдээ тэрбум төргөөр ингэж яригддаг маш үнэтэй. Зээл авах хэрэг зээлийн батлан даалтын сангаас нүүдгүү гэдэг ч юм уу. Ямар нэгэн арилжааны банкнд хандъя гэхээр заавал одоо нэг барьтаа шаардаад байдаг тийм. Ийм асуудлууд хүндрэлтэй байдаг. Гэсэнээр Монгол улс ер нь энэ өвлийн үлэмжийг байгуулаад цаартай энэ нарийн ногооны асуудлыг шийдвэрлээд хүнсний ногоог жилийн 4 удаа тариалах боломж байдаг юм уу? Тэр өвлийн үлэмжийн одоо байгуулах төсөл төр хэрэгжиж байгаа хэрэгжнэ энэ 23 оноос ялангуяа энэ төрүүний банкны хөнгөлтийн зээл болох асуудал энийг бол өвлийн үлэмж ярихад нэн чиглүүлнэ гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж байна. Тэрүүн төрөг гэдэг яг хэв ч нэг өвлийн үлэмж хэмжээнээсээ өөр болно, улс усаас өөр болно. Гэхдээ мэдээ чанартай сайн өвлийн хөлмөр барих нь юу юм чухал да. Уу ер нь ногоогоор бол асуудалгүй 2 жилийн дотор 100 хангана. Энэ дээр бол өөртөө сая 2 жилийн хугацаанд 45-аас 70% хүрч штэ. Дахиад 2 жил болох 100 хангана. Тэгэхээр
энэ чадан ядан зах зээлийн нөхцөлд ногоо тарьж байгаа энэ ногоочтой төр нэг талаараа мөнгөөр мөнгө төр хөнгөтэй зээлээр дэмжлэг сатна нөгөө талаас төрийн хамгаалалт авах хөстэй гадны тэр чанартай чанаргүй ногоо орж ирэх явдлыг импортын татврын өсгсөн байдлаараа ингэж хамгаална ногоочтой. Тэгэхээр энэ хоёр нөхцөлийн үйлдэл ирэхэд ногоо өөрөө ирэхгүй дотоод сангах боломж үүдэж байгаа юм л да. Тэгэхээр одоо энэ намрын чуулганаар танаа салбартай холбоотой ямар хуйлууд одоо орж ирэхээр яригдж байна? Би бас түрээс харсан чинь малын тодлого хууль гэсэн үү тийм хуулийн талаар бас яригдаад өнгөрч байгаа шүү дээ. Тийм ямар хуйлууд яригдах арай? Яг уу малын тодлого татврын хууль гэж байгаа. Татврын хууль тэр бол одоо хуучин одоо сумын иргэдийн хурал өөрсдөө ингэ татврыг тогтоохоор ингээд тавьчихсан. Гэтэл яг амьдрал дээр нөгөө иргэдийн хуралд чинь олон малтай малчд ч юм уу нөгөө мянгат малчд төр байж идэг. Тэд нар чинь зарим их малын хөлийн татвараа баг тогтоож. Зарим Баян хонгор зэрэг аймагт бүр нойлд руулахсан хүмүүс зарим сүрэг дээр бол тэгэхээр доод төвшингийн бол нэг нэг жуй 1000 төгрөг болох болгоож дээшээ бол сумын иргэдийн хурал өөрөө мэдээж тогтоохоор ингээд бас нэг хуулийн төсөл одоо бэлдэж туншиж байгаа гэдэг хэлий. А мөн одоо юуний хөдөө аж ахуйн хууль гэж манайхын хөдөө аж ахуйн хуульгүй юм байлээ. Ийм хуулийг бол оруулахар бас одоо бэлдэж байгаа. За тэг хуулиудэр бол олон хууль ярина л да. Тэр цусмаа тэгээд энэ малын эрүүл мэндийн тухай хууль шүү дээ. Энд хүртэл өөрчлөлт оруулна. А юу гэвэл төрөний эрүүл бас байгуулахтай холбоотой энэ хашийн хорооны асуудал, энэний хамгаалтын асуудал, энийг энэ эрүүл бүс рүү мал мах зөвшөөрлгүй мах мал ашиж оруулвал ямар хариуцлага хүлээх вэ? Энийг хүртэл нарийн зааж өгсөн хуулийн нэмэлтүүдийг оруулах юм төлөвлөгөөтэй байна. Тэгэхээр шинээр томилогдсон сайдын тухайд энэ салбартай ямар ажлууд хийхээр төлөвлөж байна? Нас ингээд ажиллаа авсны дараа нас энэ дээр бид нэр анхаарах хэрэгтэй байж дээ гэд алдаа төтөлийн нас харсан зүйл байгаа. За манай яамны хөдөл бол бас одоо бид нарт юу ойлгуулсан ганц яам төдийг Монгол усад бид хийж чадах юм ээ, үйлдвэрлэж чадах, ургуулж чадах юм дотоодоо хийх ёстой маа гэдэг энэ ковидын нөхцөлөд ойлгууллаа. Тэгэхээр бид нэр хүнсний зүйл дээр дотоодоо одоо хийж байгаа хийж чадах зүйлээ импортын татврыг бол аажмаар нэмэгдүүл хангамжтай ойлд болж 2-3 жилийн хугацаанд одоо импортын цэр өсгөх гэсэн үг. Ингээд бид үндэсний үйлдвэрлэлийг хамгаалнаа. Ингээд 2-3 жилийн хугацаанд бол дотоод одоо 100 хийдэг болно. Өндгөр хэд чин 60% хийж байгаа шүүд. Бид хийж чадчих өндгийг өндгний аж ахуй супер аж ахуйнууд аж ахуйнууд хийж л байна. Энийг бодлогоор жоохон татвараа гаднаас ирэх өндгийг жоохон хязгаарлах байдлаар ингэж дэмжинэ. Оросын холбооны өндөг гэхэд одоо хойноос хугацаа дуусах үед хямдараад орд ирдэг хөөхгүй. Тэгээд цохилчддаг. Тэгээ ийм байдлаар ганц өндөг гэхгүй босод одоо хүнсэн дээрээ бас хийж чадахгүй хийж чадахгүй хүнсийг бол бид нарийн бас их жимс юмсийг бол татврыг өндөр тавиад яах юм хэрэггүй байхгүй. Тэгэхээр ийм татврын одоо хангамжтайгаар уялдуулан өсөх ийм тарифын зохицуултыг засгийн газар их хурдаар оруулахар бас бэлдэж байна. Инснээр бид дотооддоо бол одоо ер нь 2-3 жилийн дотор маш хими хийдэг болно. Энэ хэмжээ ажил ийм байр нэмэгдэнэ. А 2 дугаар төрөний хилдэг малын маха экспортлохын тулд одоо эрүүл бүсгүүдийг 3 газар байгуулахаар одоо төлөвлөд байна. Энийг бол ажил хэрэг болно. Ингижээж бид нар бас гадагшаага бол маха одоо нэг аваачаа гэж гоёх биш олон улсын шихийн дагуу магадгүй манай махыг бол бас ингэж авъя гэж үр захиалгын даргатахад үгүйхгүй л гэж өөдрөө бодож байна. Эрүүл 3 бүсгээ байгуулсан гэс тэр нь хаана ханахаар вэ? Тэр нь Дорнод Хөвсгөл болгоны хойд хэсэг Баруун Гурван аймаг Ховд Ус Баяулгий ингэж байгуулна. Мөн одоо Аршир үнгүүдэд байгаа шүү дээ. Аршины үйлдвэр, зархан аршины үйлдвэрийг бол бас одоо 24 он гэхэд ашиглалтанд өгөхөөр бас
ажиллаж байна. Зураг төсөл тээцүү нь бол дуусчгаад одоо ирэх хавраас бол бүтээн байгуулалтын ажил хийгдэнэ гэдэг бас хэлье. За мөн хөнгөн хүсний салбарт, ноос нолуурын салбарт бол бас бид нэр алийм болгон нэг хэсэг бол түүхийн ноос гаргадаг гэсэн шууд аваад ямаа самнал хил давуулдаг байлаа. Алийм бол түүхийн эдийн бааз болохын гадны одоо угаасан нэртэй нэг байгаль орчин мохорд бол баахан ус хэрглээд гаргадаг байсан. Харин сая өнгөрсөн 7 оны засгийн газрын хурлаар тэгрийн зөвсөлт хийж зөвхөн самсан нолуурыг экспортод гаргахаас өөр нолуур гаргахгүй аргагүй ийм одоо засгийн газрын тогтоол гаргалаа. Ингэснээр 4400 ажлын байр нэмэгдэнэ. 700-аас 800 тэрбум төгрөг одоо нэмж Монголда одоо үйлдвэрлэж бий болгоно. Нэмэгдэх гэсэн үйлдвэр бий болно гэдэг юм хэлье. Гэхмшилтэн одоо үндэсний үйлдвэр дэмжих бодлогыг одоо бид нэр одоо яам бол хүчтэй бодлого болгон ажиллана. Тэрнээс ши одоо манай импортер хүнс оруулдаг компаниуд энэ баахан бичиг өгдөг. Яамны хувьд бол яам төрийн нэг төмөр зам дээр зам төвөр яамд бичиг явуулдаг байхгүй. Манайх ийм хүнс оруулах гэсэн ингээд бохон шийдэж өгөөч төмөр зам руу бичиг тоот явуулж өгөөч гэдэг. Энэ бол хүнс өдөө аж ахуй яамны хүнс өдөө аж ахуй яамны хүмүүдэр яамны хийх ажил биш байхгүй юу? Бид бол дотоодын үйлдвэрлэл өгч үзэх юмдал. Энэ дээр л хөлгөө хангарч ажиллана. За баярлалаа танд. За бид өөрчлөж гисэн. Анхаарлаа хандуулсан үнэртэй та бүхэндээ баярлалаа. Би та бүхэндээ ялцсан цагаа өргөлээ.